өнөөдөр влог таалагдахгүй байна. I'm working late. You know. За, сайн байцгаана уу? Би одоо өнөөдөр энэ бичлэгээрээ Magnasup гэдэг тийм шулмын шүл гэдэг нэртэй detox үйлчилгээтэй тийм шүл хийх гэж байгаа. Тэгээд одоо бүгдээ доорноосоо гараад үнсээ цуглуулнаа. Тэгээд энэ шүл нь болохоор тийм detox хэлсэн мэлж тийм байцаа болон улаанлал ер нь бол тэмцэлээрээ бүх төрлийн ногоог агуулсан тийм удаан чанасны stew тийм шүл байгаа. Тэгээд энэ одоо бол энэ бичлэг болохоор нэлээд жил 2 жилийн өмнөх бичлэг байхгүй. Тэгээд тэр үедээ болохоор Magnasup нь бүр амар солонгостой viral болоод бараг жил 2 жил болсон тийм байсан. Тэгээд одоо бүгдээ пичэрчг орсон байна. За ийм төрдөг ийм тэрэг авсан байна. Одоо тэрийгээ түрээд одоо бүгдээ цуглуулнаа. Тэгээд одоо найлан байна. За пичэрчг орсон чи түрүүний пичэрчг юмгүй байсан юм. Тэгээ би дахиад дараагийн пичэрчгээр орсноо байна. Тэгээд энэ болохоор арай том л тоо. Тэгтээ жоохон дэлбэрсэн бидгийг. Тэгээд дэлгүүрээс хүнсээ зүгтүүлсэн. Өнөөдөр хүмүүсүүд амар муухай айстай байна. Шилээ тавьчихлаа. Ягаад гэвэл би шилдэгдэггүй л дээ. Ингээд бичлэг хийж байгаа юм бичээд байна л да. Одоо ингээд яг юм гарсан байна. Тэрийг харуулсан байна. Одоо ингээд гэрийн зүг гидэн годон ингээд яваад гэл явсан байна. За тэр одоо харагдаж байгаа шар байшин бол манай татвар байр. За энэ газар дээр юм болцсныг харуулах шиг байна. Тэгэл юм малхаал тавьж авсан. Ингээд энэ церемонтой байна. 10 дахь ирчихлээ. Oh my god, ямар цагаан юм бэ? Дэлгүүр гарч ирээд амар ядарч байна. Гэхдээ та нар гоё мөдөлмөр байгаа учраас тэгтээ мөг хамгийн гол ingredient болох пемдэр. Би пемдэрд бол нээр туртай. Тэгтээ пемдэр амар үнэтэй яагаад гэхээр би пемдэр ерөөсөө авахгүй байгаад байсан. Тэгээд авсан мас tomato paste. Ямар ч амтлагчгүй шууд ингээд томатыг ингээд чанаад усыг ингээд гаргасан гэх юм уу илүү тийм гоё томатлог амттай. Тэгээд талах энэ жижигхэн талах авсан. Тэгээд за би ийм хэм авсан чинь тэгээд нэг 6 зүрх болуулсан. За энэ бол ингээд миний одоо хийх байгаа хоолнд орох ingredient. Гэртийн төмөс байсан. Тэгээд сонгон бисийн бисийн амар уцтан гэдэг нэг хийнэ. За тэгээд та бүхэн зориулаад нь орцын тавьсан байна. За хоолоо хийж ирсэн да. Би хэмээр дургая. Энэ хийж үзмээр байгаа учраас хийгээд үзчихъя. Кино. Үсээ ингээл хатаагаал. Кино болол байж дөөхгүй юу? Тэгсэн чинь тэднээс минь диваны артур болсон зөө. Ямар сонирхолтой зүйл. Яа. Сонирхолтой зүйл байгаа. Тэгээ сонгон асаана гэрт орж ирж мэрснэ ингээд тэр болохоор ингээд юу гэж юм бэ? Тэгээд юунд үлдсэн баг. Тэгээд нэг би дөнгөж нэг сандлаар нүдэл зодоод алдаг байхгүй юу? Нөөх ч өгдөггүй. Угаасаа сандлаар зодоод өхөн чиж байх. Тэг өгдөггүй байхгүй юу? Тэгэл би бүр уйлал тэгэл ариг штэрхэн хөдөлгөөн болол тэгэл би ингээл ямсаа аваад ингээл хардаг байхгүй юу? Гэсэн чинь би ганцаархнаа байсан зөө. Ойлгооч энэ төр байхгүй учраас гараараа. Хэмээгээд уул нь энэ шүлэн лого олдоггүй дан дэлгүүр дотор лого ерөөсөй байхгүй байгаа гэсэн. Тэгээ би лого аваагүй.
Энэ хаалны нэр болохоор маня суп гэдэг нь болохоор юу гэсэн үг вэ? Тэгэхээр одоо шулмын шүл гэдэг юм уу? Шулмын шүл гэсэн нэртэй болохгүй юу? Тэгээд ямар ч хамгийн том савндаа хийх хэрэгтэй. Гэхдээ миний хамгийн том сав юм жижиг юм. Энүүгээр асуудлаа бүгд шийдцгээе. Хэрчээд ялцгаая. Юу ч гэсэн удаан болдог ногоонуудаа хийгээд буцлагжийя. Нэгдүгээр удаан бол дээрс нь бид энэ томатыг дахиад хийн гэхлээр багтахгүй байгаад тэгээд тэгсэн буцалгаж байгаад тэгээд хийнэ. Тэгээд хамгийн гол юм нь болохоор юм лаврын навч. Тэм гоньтой шиг болох юм шиг санагдахгүй л дээ. Тэгтээ арай хийхийцэн. 되지 않을까? Дэрэн ингээд жоохон мас хийчихлээ. I don't know. But let's get it. Dos. 짜잔. Өчигдөр гэхдээ би энэ өвгөрийн махыг идэхгүй байх гэж бодож байгаа хгүй яа гэвэл надад таалагдахгүй байгаа ч гэсэн шүүл гарах гэж энд цуг чансан хгүй юу. Тэгээд би идэх ингээд ихэний цээж мах ингээд тэр ингээд болох энийг одоо шулмын шүл гэхгүй бол өөр юуг шулмын шүл гэх вэ? 여러분 자, 인증증은 마녀 스프다 이것들아. амар гомдтой юм шиг харагдахгүй нөө. Надад л амар гомдтой чинь дээрд ногоо ерөөсөө идэггүй. Тэгэхгүй. За ямар амттай гэдэг юм. 굉장히 잘 느꼈고 제가 한번 이거를 단백질 한번 계산을 해볼게요. 지금 메일들과 16.0g 쿠키바가 7g 단백질 이렇게 서로가 Идчихээ бичлэг хийх гэсэн 좀 ичээд байна.